Улсын хурлд өргөн мэдүүлсэн уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төслийг хэлцэг хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын ороо 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Төсөл санаачлагч Монгол улсын уул уурхайн бүтээгдэхүүний арилжааг шударга нээлт эд зохион байгуулж зах зээлийн бодит үнд тогтоох боломжийг хангах, экспортыг нэгдсэн болгоор зохицуулах замаар уул уурхайн салбарт хөрөнгө оруулах сонирхлыг нэмэгдүүлэх, улс орны эдийн засгийн өсөлт энэ салбарын оруулах хувь нэмрийг улам өргөжүүлэх талаар шаардлага тулгарч байгаа тул уг хуулийн төслийг босруулан өргөн мэдүүлжээ. Уул уурхайн бирж байгуулагдсанаар биржийн арилжааны төлбөр тооцоо Монгол улсын банк санхүүгийн байгууллагаар дамжин хийгдэх, гадаад валютын орлого нэмэгдэж ханш докторжих таатай нөхцөл бүрдэнэ. Уул уурхайн бүтээгдэхүүн чанар олон улсын стандартын түвшинд хүрч сайжрах, үүнийг дагаад техник технологийн шинжилт хийгдэх, шинээр ажлын байр бий болох, арилжааны зуучлагч, тээвэр логистик, баталгаа тагуулах, даатгал зэрэг цогц үйлчилгээ бий болох ажил бүтэлтэй гэж үзсэн байна. Тус байнгын орооны хуралдаанаар төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн Баттөмөр эрс түүхийн үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагын тээвэр логистик босруулах асуудлыг онцгой анхаарах, уул уурхайн биржийн үйл ажиллагаа орчин үеийн шинжлэх ухаан суурилсан байдлаар хуулийн тусгах, биржийг байгуулахад гарах эрслээ судлах, улсын их хурлын гишүүн Дорчанд энэ хуулийн төсөл нь томоохон ашиг сонирхолтой улсын урт хугацааны эдийн засгийн систем асуудлууд тул сөрөг хүчний оролцоог хангах, уул уурхайн төрийн өмчит компаниуд болон хувийн ишлийн компаниудын оролцоог нэмэгдүүлэх, газар дурах нөөцөд хөрөнгө оруулалт хийхэд эргэцүүлэн орчны бий болгох, ажлын хэсэгт орж ажиллах улсын их хурлын гишүүн Цэрэн Фонцог засгийн газраас өргөн мэдүүлсэн төслийн үзэл санааг өөрчлөлгүй байх, чөлөө тодалдааны чөлөө дүрсэлдөөнийг нэмж хувийн ишлэхний оролцоог хангаж ажиллах, улсын их хурлын гишүүн Цэрэн Фонцог улсын их хурлын гишүүн болорч болон нэг сонхны болоор борлуулалттай хийх, төрийн болон хувийн ишлэх оролцоог ижил түвшинд хамруулах нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарах, газрын доорх баялгаа үнэлэхэд анхаарах, биржийн үнэлгээ зөв үйлхэд анхаарч ажиллах гэсэн саналыг хэлж хуулийн төсөл санаачлагчаас асуулт асууж хариулт авсан болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээр хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлцгийг дэмжиж улсын их хурлын нэгдсэн чуулганд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах орооны эрхцүүн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаар эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцсэн эцэслэн шийдвэрлэж өгөхийг тав хүнээс үсэн анхаарал тавьсанд баярлалаа.